За сайн байцгаана уу? Эрхэм мөндөд үзэгчдээ Соён гэгэрүүлэгч телевизийг үзэн суугаа та бүхнийхээ энэ оройн амгалан айлтхан мэдчилье. За өнөө бол монголчууд бидний тэнгэр хангаагаа шинждэг зан үйл өв соёлын талаар ярилцах юм. Монголчуудын энэ ажиглах шинжхэн ухаан гэдэг бол цаглашгүй, хэмжшгүй, үнэлшгүй, гайхамшигтай юм байдаг. Зарим хүн итгэшгүй юм байна. Итгэж үнэмших аргагүй юм байдаг. Итгэж үнэмших аргагүй гэсэн нь худлаа гэсэн үг шүү дээ. Тэр нь яг л үнэн байдаг. Орчин цаг үеийн хүмүүс дийлэнх олонх нь тэр өвгдийн тэр гайхамшигтай шинжхэн ухааныг худлаа гэж няцаах нь олонтаа мэдэгддэг. Аливаа юм ер нь гүнзгий агуулгатай болоод ирэхээр зэрэг л тийм байдаг л да. Монгол хүн эрдээсөө нүдэн тарагдах, чихэн сонсогдох бүхий л юмсыг ажиглаж шинждэг. Тэр байтугай бодлоо хүртэл шинждэг. Зүм билгийг хүртэл шинждэг. Гайхамшигтай ард түмэндээ. Тэгээд тэнгэр хангаа энэ дээд тэнгэрийн өдөр нь байнга өлийж харж идэг. Өнөөдөр тэнгэр ямар вэ? Өглөө наран яаж мандуу? За нэг тийм. Маргааш нэг тийм байх нэ. Оройдоо нэг жоохон салхи гарах юм уу та? Өглөө тэнгэр нар жоохон улааж гарлаа да. Чихэлж гарлаа да. За ойрд жоохон засан шуурга болж магадгүй да. За яг л тэгдэг. За өнөө өглөө нар мандахаас өмнө тэнгэрийн хаяг улаалаа. За тэгээд тэнгэр муудах нь л гэдэг. Тэнгэр нар сайхан гарч ирлээ. Тэгээд их улаан туяатай байж тэр олбор шар гарч ирлээ. Сайхан гарч ирлээ. Ойр тэнгэр зохрон баг. Өглөө их дулаахан байх юм бол тэнгэр тогтун байх юм бол оройдоо шуурга салхи босдог. Ялангуяа хаврын цагт. Өглөө харин жаахан салхитай тэнгэр жаахан хойсгонор байх юм бол оройдоо гийх магадлал өндөр. Бас гийхгүй хэдэн хоног шуургач юм биш үү? Монголчууд бидний тэнгэр хангаа шинждэг бол олон шинжээ байгаа. Хамгийн наад зах нь гэх юм бол хойд сарыг 27-ноор шинждэг. Хойд сарыг 27-ноор, 27-8-наар. 27-8 гэдэг нь бэлгийн тооллын шүү дээ. Бэлгийн тооллын 27-28-нда нэг өдөр тэнгэр ямархан байв. За нэг жаахан үйлэрхэг байлаа. 27-нд. За 28-нда жаахан айс намуухан байлаа. За тэгвэл хойд сар ерөнхийдөө сайхан гайг байх наа. Эхний хэд хоногтой жаахан тийм хооштой тиймэрхүү байх. 27-ны өглөө нь ямархан байсан. Өглөө нь салхитай шуургатай байх юм бол эхний 10 хоногтой сайхан салхитай. Өдөр тийшээгээ сайхан салхин намдаад ирж байвал дунд 10 хоногтой тэнгэр тогтун байх. Оройдоо жоохон үйлэрхэг болоод магадгүй ганц хоёр цас хаялах юм уу, бороо шидэл хур орох маягтай чихтэй маях юм бол сарынхаа сүүл рүү жоохон хур бууж мэдгэнэ л гэж яддаг. Яг л тэд таардаг. За 27-28-нд 27-нд яаж шувууд их бөөнөөрөө бууж болжмор юм уу тагтаа ингэ сүргэлээд л газарт нэг буугаад л босоод л зүгээр ингээд бөөнөөрөө нисэн буугаад л байх юм бол бүр 90 бусаараа шүү. Тэнгэр тасархандаа ойрын өдрүүд тасархнаа. Энэ шувуу их бөөнөөр яваад байна гэдэг. Яг л тэгдэг. 27-8 бол ер нь бол мэддэг. За тэгэл шин сар гарна. Шин сар. Шинийн 2-ыг хэлж штэ. Шинийн 2-ны сарыг яаж гарах нь вэ? Зарим сар дөнгөж нэг харагдаад л алга болдог. Хэдхэн минут нэг 10 минут болоогүй юу гэж ятл байхгүй. Шингэж чаддаг. Зарим сар нэг 15-аас 20 минут болдог. Ер нь шинийн 2-ны сар нэг удлаа гэхэд 20 минут л болдог юм да.
Тэгсгээс ингэдэг. Хавирган сарны шинжийг босоо байна уу, хэвтэй өйөө байна уу, тас гэдргээ харчих уу, хөмөрөн янзтай байна уу? Бүр ингэ хөмөрцөн сарч гардаг юм а зүгээр энэ ялгуу жаас хөрмөр. За тэгээд туранхай байна уу, цатгалан байна уу гэж. Хэдийгээр тэр нарийн сарч гисэн бас зарим нь их туранхай гардаг. Нэг яадаг аргагүй нэг хариугүй юм гарч ирдэг. Queen ч одоо энэ сарны байж байгаа. Өнөө сайхан сарны одоо гарч иж байгаа энэ үү дээ. Код энэ үү дээ гэмээр. Тийм гарч ирдэг. Их үзэл муутай гарч ирнэ. Тэгсэн зарим нь бүр болингартай. Арай сатгалан мөртлөө болингартай гарна. Болингартай гэдэг нь одоо юу гэсэн үг юм гэхээр тийм дотроо зэг одоо жоохон одоо болингар гэж ярьдаг юм. Нутагт өөр ярьдаг байж магадгүй. Тунгалаг биш гэсэн үг. Зарим шиний хоёрын сарчин зүгээр жигтэй гэн зүгээр нэг гоо сайхан гэж жигтэй гэн зүгээр малиж инээмс хэлж байгаа юм шиг зүгээр ингээл нэг сайхан гарч ирэн зүгээр тунгалаг туяатай өнгөтэй үзэсгэлэнтэй гэж ихтэй. Тэс нарны тусгал тусч штэ тэс. Янз зарим нь цагаан гарна, цав цагаан гарна. Зарим нь их улаан гарна, зарим нь шаргал гарна. За зарим сар үзүүр нэг шүх үзүүртэй үзүүрэндээ зарим нь хоёр үзүүр нь биш нэг үзүүр нь дээд үзүүр нь шөвх доод үзүүр нь жоохон махирдуу жоохон тасархай юм шиг гарна. Эсвэл хоёр үзүүр нь хоёулаа шөвх мөртлөө үзүүр лугаа жоохон тасарч байгаа юм шиг эсвэл бүр тасраагүй үзүүр нь бүр ингээд улам бүр одоо хурц гардаг. За тэрийг шинжин. Хурц үзүүртэй байх бол хил ам ихтэй. Хүн зоны хил ам хэрүүл тэмцэл их байх нэ гэдэг. Яг л тэгэд. Энэ нь зөвхөн манай оронд болж байгаа юм биш шүү. Дэлхий дээрх бүхэл юм сараа ажиглаж байгаа шүү дээ. Дэлхий дээр манай орондыг өөр үзэгдээд дэлхийн аль нэг одоо Солонгос, Японд ч юм уу Германд өөр үзэгдэнэ гэсэн ойлголт байхгүй. Адилхан л гарна. Цаг хугацааны хувьд бол өөр гарч болно. Манай говийн бүс, төвийн бүс, баруун бүс чинь цаг хугацааны хувьд өөр шүү дээ. Одоо энд оройны 20 цаг болж байхад яах вэ? Говьлтаад ховдод нар шингээгүй шахав байж л байдаг шүү дээ. Манай энд Улаанбаатарт бүрэнхий харанхуй болцсон. Урагшаа бүр говийн аймаг урд зүгрүү бүр одод төгөгдсөн байж байгаа тохиолдолд нар жаргаагүй. Энэ янз. За тэгээд шиний 2-ны сар гарсан шөнийн одод яаж төгөө гэдэг бас. Шиний 2-ны сар гарсан шөнө одод хэрхэн төгөө. Од төгөх мөчид тэнгэр яав, салхи яав, шувуу яав, нохоо яаж. Шиний 2-ны сар гарахад яг гарах тэр агшинд малын зан уул яаж өөрчлөгддөг байх нь шүү дээ. Тэгээд шинжиж байгаа. Түүнээс биш шиний сар гарсан ч хэл адилхан, гараагүй ч адилхан 15 болж байсан, 17 болж байсан. Бүх мал амьтад ан гөрөө шувуу шаазгаа нэг л зангаар байна гэсэн юм байдгүй юм байна. Өөр зан байдал мэдэгддэг байна. Хүнд хүртлөөд мэдэгддэг байна. Хүн байтхай хүний зан бол хүний одоо энэ бие физиологид хүртэл өөрчлөлт гардаг байна. Сэтгхүүд хүртэл өөрчлөлт гардаг гэдэг шүү дээ. Сая энэ цагаан сар энэ 26 оны 2026 оны хаврын тэргүүн сар 26 оны хаврын дунд сар 2 бол гидэргээ гарсан. Энэ гидэргээ өйөө тас гидэргээ харсан сар. За энэ сар бол 17 жилд нэг давтагддаг сар. 17 жилд нэг давтагддаг. Тэгэхээр юу гэсэн үг юм гэхээр 2009 онд ийм сар гарсан байх нь шүү дээ. Тий. За энэ яадаг юм гэхээр хүмүүний сэтгэл зүйд аливаа амьтны сэтгэл зүйд ир бусын зүйл мэдэгддэг. Дэлхий дээр юм уу энэ хүн төрөлхтний дунд бусад ан амьтан одоо дэлхий дээр болж байгаа амьдарч аж төрдөг бүхий л амьтны дунд ямарваа нэгэн шалгарал тэмцэл нэг л юм өөрчлөгддөг гэж үздэг. Өөрчлөгддөг. Ихэвчлэн босоо дуу эсвэл босоо жоохон өөөдөө гардаг болохоос бүр гэдгийг харагдчихсан сар төдийлэн харагддаг шүү дээ. Та бүхэн мэднэ дээ. За тэгээд их босоо сар бол шуургатай салхихтэй байх нэ гэдэг. Ер нь салхи татах нь байна шүү тамина. Энэ сар их босоо гарлаа гэдэг. Өөө байх тусмаа ялгүй өөө байгаад л ингээл
Тэгээд бүх юм төгс байхгүй шүү дээ. Заавал нэг юм хүн төгс байдгүйтэй адил шүү дээ. Аливаа амьтан төгс байхгүй. Тэгэхээр зэрэг тэр заавал нэг гимтэй гэх юм уу аливаа нэгэн шалтгаал шинжээгээр харагддаг. За манай буурлууд бол та бидний өвөг дээдс бол үнэхээр гайхамшигтай, ой ухаантай, суу бэлэгтэй, шинжхэн өндөр мэдлэгтэй хүмүүс байсан. Тэдэнд утас гэшин байгаагүй. Зурагт байгаагүй, арайдаа байгаагүй, ном сонин байгаагүй. Дуран байгаагүй. Бүр ихт дээр үедээ дурамж байхгүйсэн шүү дээ. Тэд нар яах юм бэ? Зүн бэлгээрээ ертөнцийг танилдсан шүү дээ. Зүн бэлгээр л явна. Зүн бэлгээр явна гэхээр зарим улсууд их гайхдаг. Одоо жишээ нь Монгол хүн та бидэнд бүгдэнд зүн бэлэг байгаа. За энэ Улаанбаатарын зам ямархан байгаа бол замын цагдаагийн урд зам ямар байгаа бол хойд нарны зам 100 айлын зам ямар байгаа бол төв зам ямар бол гисгэж бодогдож байгаа. За нарны зам гайгүй юм шиг байна гэсэн бодол төрдөг юм. Тэгээд явхаар яг л байдаг. Нарны зам өнөөдөр битүү байна. Өнөөдөр 100 айлаар гайгүй баг. Эсвэл төв зам гайгүй байна. Яг л байж идэг. Зүн бэлэг гэж юм. Тэгээд өнөөдөр нэгэнтээ тэнгэр хангаа шинжихийг ярихад зүн бэлгийг бол заавал ярих хэрэгтэй. Тэнгэр хангаа шинжихэд зөвхөн сарны шинжээгээр юм уу, од иргэсийн шинжээгээр шинийн 2-ны буюу тэгээд 3-ны, 4-ны, 5-ны тэр ингээд сар чинь шинийн 2-нд гараад тэгэл 15 хүртэл бүр хоошоогоо явсаар байгаад дандаа өдөр шөнө бол нэг шөнөл нэг одтой тохиоод яваад байт. Тэрнээс хамгийн их хурц гэхүүдээ тэнгэр одоо хямардаг, тэнгэр мууддаг тэр тохиолдол бол сар гялгарын тохиолдол, сар үдшийн гялан одны тохиолдол, сар одны мижид одны тохиолдол хоёр л байдаг. За тэр хоёрыг голчлон харна. Мижид бол зуны тэргүүн сарын шинийн 3-нд сартайгаа тохиогоод далд ордог бол жилийн гэж ярьдаг. Тэгээд намрын тэргүүн сарын 21-нд гарч ирээд тохиодог, сартайгаа тохиодог. Урд руу гарч ирдэг, ингэж гарч ирдэг. Тэгээд ийшээ яваад өвөл орой дээр гараад 100 тийшээгээ баруун тийшээ авч. Одоо бол хаврын дунд сар шүү дээ. Тэгэхээр бүр баруун тийшээ гээд. Одоо энэ жил 1 сарын өмнө тохиогоод байгаа. Тохиолгон маань жоохон юутай явж байгаа. Алдаатай. За тэгээд сар мичдийн тохиолго, сар гялгарын тохиолго, за жилдээ ганцхан тохиодог сар гар одны тохиолго гэж болдог. Гар од чөтгөрийн гар сэрж зарим нь ярьж л байдаг. Гар одны тохиолго 12 сард болдог. Тэрийг маш их анзаарна. Намрын дунд сарын 15-ны тэнгэрийг энэ говьчууд их анзаарна. Тэр болон дээр залаа болон дээр гарч Дундгов аймгийн 3 сайхан говь өгтал сумдын нуруунд залаа болон дээр гарч манай Шагдарсран говьят цагуур Шагдарсрангаа нутгийн буурлуудтай шинждэг. Иргэслийн шинжээгээр би очиж шинжилцээ гэж бодож байгаа. Ажиглая. Энэ намрынхад. За тэгээд тэнгэр хангаар шинжихэд маш олон зүйлс байна. Зөвхөн тэнгэр хангаар шинжихээр ярих юм бол той том юм бэ. Тэгээд зан үйлээр ан амьтнаар шинжинэ. Жишээлх юм бол намрын ороо нийлгийн цаг гэж байгаа. Гөрөөсний ороо, малын ороо. Малын бол хуцхан намар ордог. Азарга хавар эсвэл зуны ихэн сард ордог. За тэгээд бухны ороо бол зуны дунд сар энэ төр болчлон байна шүү дээ. Буурны ороо бол өвлийнхэн сар, зул сар. Чон нохооны ороо бол бас мөн тийм. За энэ аливаа амьтдын ороо нийллэгийн цагийг хардаг. Ороо нийллэгээр ялангуяа энэ ан амьтан бол ороо нь орж өгөхгүй их ороо нь орох цагаас хожигдож ороод байх юм бол зуд болдог. Тэг чинь бие нөөж шүү дээ. Бие нөөж байна. Энэ жил зуд болно гэдгийг мэдчихэж шүү дээ. Тэгээд бие нөөхгүй бол хамаагүй одоо тэр ороо нийлгийнх үед бие гамнахгүй очих юм бол тэр өвлийг давшгүй нь шүү дээ.
тэрийг тэр байгалийнхаа инстинктээр гэхгүй байгалийнхаа жамаар мэдчихдэг. Тэрийг анзаардаг. За тэгэл намрын сүл тасрах үеийн малын гэвтэр бууз мал хэрхэн байна. Зарим жил сүл тасрах үед мал хотон тогтдоггүй. Эсвэл ус руу суугаад байдаг. Эсвэл одоо шөнө бэлчих гээд байдаг юм байдаг. Эсвэл хаврын шин ногооны үеэр угаасаа л шин ногооны үеэр мал тогтургүй л да. Гэхдээ бүр 90 бусын байдаг. Бүр нэг өглөмөөгүй. Тэгээд ирэхэд биш. Зарим жил бол нэг өдөр хоёр өдөр ногоо хөөгөөд тэгээд гайгүй болчихдог. Тэгтэл зарим жил өвөл хавар ногоо идсэнээс хойш бүр цусан хоног тогтож өгөхгүй, намар ч тогтохгүй болоо тэгээд ирэх жилэн зод болно. Энэ мал хяардаг. Аюултай. Тэгээд байхаар зэрэг ер нь хотоо хардуулж мэднэ. Тэгэхээр мал бол мэддэг. Нохоо мэддэг. Муур мэддэг. Жаахан хүүхэд мэддэг. 5 настай хүүхэд тэнгэр одоо би өнөөдөр ярьж байгаа сэдв бол тэнгэр хангаагаа шинжих ухаан шүү дээ. 5 настай наст хүрээгүй хүүхдүүд хөлчөөд ирэх юм бол одоо галд хөлчөөл тийм ээ. 100-ны хажууд ирж гал ингээд хөлчөөл ингээд гадаа явж орж ирсэн л гадаа дулаахан байсаар атал хөлчөөд байх юм бол тэнгэр мууддаг. За тэгээд мал төлөх үе төл яаж гарч ийн малын дэлэн ямар байна? Идш хоол нь энэ жил шим тэжээл нь ямар байгаа юм? Хоолтой жил, хоолгүй жил гэж байдаг. Хоол сайтай жил нь жил битээ төрдөг. Хоол муутай жил, жилд муутай төрдөг байна. Төрдөг. Эдгээр шинжүүдээр тухайн жилийг шинждэг. За энэ нь бол тэгэл монголчууд тэнгэрэлэг шинжэндээ тэгэл шувуу шаазгаан, чон нохоо тэгээд бүхэл юмар шинжэн. Сүүлийн үед бүр энэ тэр байтугай энэ 2000-аад 1970 гэд 80 гэд оноод намайг жоохон хүүхэд байхад 80 гэд оны үед чинь хөгсчүүд арайдагаар ус чагнадаг байсан. Арайдаа шуугаад онлоо. Тэр долгион ингээд барьж ороод байна шүү дээ. Арайдаа нэг шуугаад болохгүй байна. Арааж уу гэж яриа шүү дээ. Арааж юм байна. Тэнгэр муудах нь л гэдэг. Нэрэл тэгдэг. За тэгээд одоо гал шатахгүй байна. Гал шатахгүй бол тэнгэр мууддаг. Тэр ганс бүглэрх юм бол тэнгэр муудах байдаг. Хон ир сава мад мөргөлдөөд тоглоод байх юм бол тэнгэр мууддаг. Ер нь одоо тийм. Гэгчлэн энэ байгалийн энэ үзэгдлийг бид ямагт ажиглаж явах ёстой. Малчд бол маш их анзаардаг. Одоочхон яаж байгаа юм? Сүүлийн үеийн малчд энэ малын зан үйл, ан амьтны зан үйлээр тэнгэр хангаа шинжиж гин үгүй юу? Хамгийн их тэнгэрийн зам байдлыг хилдэг амьтан бол тарга байдаг. Тарга ичнээсээ гараад л хилдэг. Тэгэл өвсөнд ортлоо явдлаа. Ичнээсээ гараад л ингээл зүгээр гүүгээ тариагаад л орооны илгийнх үед бэлдээд эхлэх юм бол энэ саврын сүүл рүүгээ тэнгэр техин байна л гэдэг. Тэнгэр муудах нь байна. Гайгүй байх нь байна. Цухыгаад л удаад байдаг. Зарим тарга цухыч хаад ингээс идэж өгдөггүй, явж өгдөггүй, их удаддаг. Их хашир. Тэгэхээр л одоо бас алгатай айсан их байна. Тэнгэр муудах нь байна. Юм болох нь байна шүү дээ. Тэгж үздэг. Гарч ирээд л тарга ичээрээсээ цухыгаал гарч ирээд ичийг онгоолгоод гарч ирэл нүхнийхээ шилээр шуудууд татдаг шүү дээ. Шуудууд татах юм бол удахгүй цасаар нь бороо орно, үер уурсна гэсэн үг. Тэрийг л мэдчихдэг. Харав. Намар ичгтэй ичээнийхээ амыг бүр бүлтгэр нааш нь төвөл гэж бүглэх юм бол өвөлд нь цас их ордог. Цас их орно. Хөнгөрдөө бүглэх юм бол зуд багтай өнтөө жил болно л гэдэг. Тарга ааж үчих юм бол бас эрт ичих юм бол зуд бас намар цас их орно. За тэгээд өхөр огт нь хулган хөөөгөө яаж хурааж байна? Аргал тавьж байна уу? Чулуу тавьж байна уу? Чулуу тавиад байх юм бол хөөний дөр цас шуурга их болдог. Аргал хомоолхон тавьдсан байх юм бол шуурга гайгүй л гэж хэлдэг. Энэ аргал хомоо тавьдсан байна гайгүй. Хөөөгөө их хураасан байх юм бол тэр жил хүнд хэцүү үйл болдог. Багахан хураацсан, залхуурсан муу яасан, багахан хураасан бол цас багтаа дулаахан өвөл болох нэ. Өвөл хавартай гайгүй байх нь гэж шинждэг. Монголчуудын энэ шинжээ энэ дэлхийн цаг агаар
Байгаль цагуураа шинжээ бол ерөөсө бүхий л үйл явдал байх. Бүхий л үйл явдал. Цай буцлах, хоол буцлах гүдэд байна шүү дээ. Зарим газар айлын тогоо янз болно. Тогоо их ямаатан чирж явах шиг тогоонодоо буцалж өгөхгүй байх. Цай буцалж өгөхгүй болчихдоо шүү дээ. Гал шатаж өгөхгүй. Буцалсан ч гэсэн нэг тийм бүлбгэр байдаг цай. Энэ цайны амтж байгаа бүлбгэр байна гэж яах шиг. Монголчууд зүгээр хаврын ихэнх сар, дунд сар хорхоо шавж ичгсэд гарч ирэхээс л ихвлээр шинждэг. За ямар жил болох юм гээл. Хажууднаас аргал юм уу хавтгай чулууг сөхөж үзээл. Тэгэл доолт нь тэр чулууны дор аргалын дор шоргоолж хорхоо шавж байдаг. Аалзсан. Тэд нар их түргэн сандраал ингээл гүйлж хараагаад л зүгээр байх юм уу? Эсвэл зүгээр газар явж байгаа хар хорхоо. Эсвэл одоо юу байх? Шоргоолж энэ төр их хөдөлгөөнтэй ажил хийгээд зүгээр өстой. Их л яруу сандруу байх юм бол энэ жил энэ зун аадар бороотой байх нэ. Шоргоолж яаж ийм ихэр их хөдөлгөөнтэй байна. Бороо гарах нь. Тарав нүхээ их шороолоод байдаг. Шороолол ингэхээр яах вэ гэхээр бороо ордог. Бороо гарах нь. Тэр чинь яагаад тэгж ийм ихээр таравч нь өөрөө нөхөө шороолдог гэж одоо зөөлөж ирэх гэсэн үг шүү дээ. Энэ хатуу дагширсан, дагтарсан тэр цемент шиг болцсон газрыг зөөлөд эхэлж байгаа. Хаглаад ингээд зөөлөд. Тэгэхээр нөгөө бороо хорхоош нь тэр доошоо нөгөө хөрс рүүгээ сайн шингэнэ гэсэн үг шүү дээ. Тийм ухаантай. Тэр хатуугаараа байх нь байвал яаж яах? Ус борооны ус нь халгаад л доошоо таргууны нөх рүү ороод сүйд хийд юм байгаа биз дээ. Гэр оронд нь ус халгаж орж ирээд. Тэгэхэд таргуу яаж юм? Нүхний хэргэн торон яг дошны ам нүхрүү ордог хэсгийг зөөлөд аргач байгаа. За тэгээд могоо их үзэгдээд байхаар яадаг вэ? Могоо их харагдаад одоо технэ ангихнэ. Могоо бол чигтэй газар, хүүтийн сэрүүн газар байдаг юмтай. За бас могоо их үзэгдүүл яах бас лус ин хэлгэнсэн байна гэж хэлсэн. Могоо их үзэгдээд бол энэ бороо ордог. Бороо гарах нь гэдэг их халуун болно ойрд бороо орохгүй бол могоо үзэгдэхээ байж шүү дээ. Хавард нь энэ хавар. За тэгэл энэ ааруул эзгий ямархан хатаж ийн малын дилэн ямархан байна. Бас шалтгаална. Зарим жил мал сайхан дилэнсэн атлаа. Гив гинтхэн нэг өдөр мал сайхад сүү гарахаа бачдаг. Багахан гарна. Малын дилэн бөө нэг хариугүй баг сайхан идэж ногоотоо цагаатаа байсаар атал. Энэ чигдрээс хойш малын дилэн жаахан суларсглаа. Тэнгэр модох юм байна уу? Ойр тэнгэр бодох үйл гараад байна. За тэгэл хойтой одоо гигээд тад байвал өвлийн цагт ялангуяа харанхуй шөнө шүү дээ. Үйлгүй мэхлэггүй харанхуй шөнө гигээд тад байх юм бол цас их ордог. Одод их анимчилж гялалзаж анимлцсан гялалзаад 90 усаар анимлцсан юм бол шуурдаг, хүүтэрдэг. Хүүцэн шуурдаг. Гэвчлэн хийм байна. Маш их юм байна. Энэ зөвхөн тэнгэр хангаа шинждэг эрдмээр бас ном бичиж байгаа тусна. Тунмал оршихгүйгээд Монгол ёс заншлын талаар танин мэдэх хүн номууд байгаа. Миний бичсэн одоо энэ хайраар дүүрдэг тавилан тэнгэрийн нүд гихчлэн номууд дээр уран зохиолын бас энэ Монгол ёс заншил ахын соёлуудыг хүн хоорондын болоод хүн мал амьтад, байгаль амьтад хоорондын зүй зохицлыг бас зөрчлийг харуулсан. Тэгэхээр зэрэг одоо дараагийн ном бол бас зөвхөн байгалийн аливаа юмс үзэгдлээр тэнгэр шинжих зан үйлээр бусд насаад бас ном гаргаж байгаа. Тунмал оршихуд зөндөө хангалттай орсон. Гэвч цаана зөндөө машид юмс үлдсэн байгаа учраас тусад насны гаргах тарах юм байна. За монголчуудын тэнгэр хангаа шинжих тал бол үнэхээр одоо үгээр хэлж үсгээр зурхын аргагүй гайхалтай, бахархалтай, жир бусын сонин сайхан байна. Монголчууд газар хөдлөхийг хүртэл мэддэг. Монголчууд энэ ямар жил орохыг мэддэг. Ирэх жил ямар жил гарах нь тэр жил урд жилийнх ногоогоор шинждэг. Энэ жил ийм цэцгийг хургалаа. Тийм өвчин гарах юм байна гэдэг.
Нөгөө ийм ими ургам бол тийм ими ургам бол одоо жишээ нь игүүшин их гарлаа. Дотрын өвчин их гарах нь. Дотрын халуун өвчин. Игүүшин уудаг. Тэр байгаль өөрөө ухаалаг учраас тухайн жил нь гарсан ими ургамал нь аль нь төлхөө гарч ийн гэдгийг анзаардаг эхлээд. Тэгэхээр яах юм? Тэр хэрэгэлдэг өвчин тэр ими ургамалд зориулагдсан өвчин зориулагдсан ими ургамал нь төлхөө их гарах юм бол ургах юм бол тэр өвчин их гарахна гэж шинждэг байх нь. За энэ мэтчлэн тэнгэр хангаа шинжих, байгаль цагуурыг шинжих, уламжилт заншил ёс Монгол гүн ухаан бол үнэхээр маш их гүнзгий. Энийг танин барьж мэдж нарийн доргон ухаанаар олж авна гэдэг бол бидний оюун ухааны хүч бяд шаардсан ажил юм. За ингээд монголчууд маань үеийн үрдээ тэнгэр хангаагаа, байгаль цагуураа, мал, бөгөөд, ан амьтад, жигүүртэн шувууд, араатан амьтад бүхий л хорхоо шавж салхиш урах бүхий л юмсаар энэ тэнгэр хангаа шинждэг, энэ од иргэсээр шинждэг, энэ зан үйлийг үеийн үедээ хадгалан авч хойч үе дэлхийн бусад хүн төрөлхтөнд таниулан ойлгуулж явах учиртай. Тэгхийн хэрээр монголчууд бид хөгжин Монголын энэ бахархал юмсыг олж мэдэх гэж танин ойлгох гэж маш олон жуулчид манайхыг зорино. За тийм болохоор бид энэ өв соёл, ёс уламжлалтаа энэ бахархал сайхан өв соёлд эзэн байх ёстой. Судлан сурвалжлах учиртай гэдгийг та бүхэндээ дуулахад таатай байна. Ингээд энэ үдшийн нэвтрүүлгийг өндөрлөе. Соён гэгэрүүлэгч телевизийг үзэн суугаа. Эрхэм хүндэт үзэгчид та бүхэн юм байна. Оюун ухаан гэгэн тунгалаг байж юу сансан эсэн цагаан хүсэлт нь сэтгэлжлэн бүтэх болтугай гэсэн эрүүлгийг өргөн дэвшүүлье.